эрдэмтэрлэх 5 дахь тоглолтод өнөөдөр 3 дахь ялцад байгаацнаар аврагсан бол өнгөрсөн жилийн аврах Инакура баг мөнгө уурхач баг хөрөлмөд алх хүртлээ. Эрэгтэйчүүдээс энэ жилийн лигт лигийн аврах буян тухай элчин багуудын оронд хамгийн гол орсолтоо өрнөсөн. 3 дахь тоглолтын дараах байдлаар 2-1 ялцатай болоод байсан 2 багийн цоврал тоглолтын үзээ өчтөр чилэгдэж буян тухай баг хөшөө аврагллоо. Харин 4 дахь сахилгын станцын элчин баг лигийн аврахын мөнгө медаль 80 группийн 80 баг лигийн аврах тавцааны хөрөлмөдөлд хүрсэн байна. Алтар Дакар ралли уралдааны ээлжид гараа нутлаа мотоцикл болон автомашины төрөлд шилдэг тамирчид дэргүүлсээрээ. Аргентин Чили нутагт болсон ралли уралдаа 9500 км замд болсон байна. Энэ удаа 51.67 ачааны машин оролцсоноос Дакар ралли уралдаанд Владимир Чагийн өдөртсөн КамАЗ баг дэргүүлсэн байна. Автомашины төрөлд Катарын нисгч болсон хүмүүсийн Насир Аль-Аттия тэргүүн барьж шалгасан байна. Удаах байрт түүний багийн амдууд бол Хумда Авртын Жинель Дивилье, Испанийн Карл Сайнс нар орсон байна. Мотоциклийн төрөлд Испанийн тамирчин Марк Коми хамгийн шилдэгнөө тэргүүн барьж шалгарлаа. Тэрээр ралли уралдаанд 3 дахь төрүүлж байгаа нь энэ юм аа. With a 52-minute lead over Janelle De Villiers with early pace-setter Carlos Sainz. Өнгөрч байгаа 7 оногт Азийн хөлбөмбөгийн ногоон талбайд Азийн цомын аврах шалгаруулалт тэмцээн үргэлжлээ өгдлөө. Ингээд үзэгч таа бүхэн дээр Азийн цомын аврах шалгаруулалт тэмцээний тоглолтын мэдээлэлээс үргэв. Азийн шилдэг 16 баг оролцож байгаа Азийн цомын аврах шалгаруулалт тэмцээн Катарын ногоон талбайд үргэлжлээ өгж байна. Д хэсэгт Иран, Ирак, Бүгнайм гарчсан Солонгос улс, Арабын нэгдсэн Эмиратын багууд тоглож байгаа. Өчтөр Иран гарчсан Солонгосын шигшээвгийн тоглолтолж энэ тоглолтыг 6000 гаруй хүлэмж орхотнод үзэж сонирсан байна. Ираны шигшээвгийн Карим Ансари Форди хийсэн гол ячаар иранчууд энэ тоглолтод нэгдгийг ярьцаж тоочжээ. Ираны бүгд одоогоор өөрийн хэсгийг 2 тоглолтод 6 оноотойгоор тэргүүлж байгаа бол гарчсан Солонгосын шигшээ багууд одоогоор 1 оноотой хэсгийн 3 дугаар байрт бичигдээд байна. Өчтөр мөндөний хэсэгт өрсөлдөж байгаа Ирак, Арабын нэгдсэн Эмиратын багийн тоглолт түлэнгийн орхотлуудын анхаарлыг зүйсээр татлаа. Тоглолтын 90 минут тэгтэг ярьцгаатаар өндөрлж энэ тоглолтын хожлын цорын гол ганц голыг 93 дахь минутанд Иракийн шигшээвгийн агс хамгаалагч Аль-Балуши Малид оруулснаар энэ тоглолтод Ирак өрсөлдөж нэгтгийг ярьцгаатаар очжээ. Иракийн баг одоогоор 2 тоглолтод 3 оноотойгоор хэсгийн 2 дугаар өрсөлдөжтэй байна. Дараагийн тоглолтууд 1-р сарын 19-нд болох өгөөд Ирак арчсан Солонгос, Иран, Эмиратын шигшээвгүүд орондоо тоглох юм байна. Бүгд найрамд Солонгос улсын Чонсон хотноо болсон мөсөн дайралтын дэлхийн цомын аврах шалгаруулах тэмцээнд Монголын баг тамирчид өнгөрч байгаа 7 оногт амжилттай оролцоод ирлээ. Ингээд энэ талаарх мэдээллийг үзэгч таа бүхэндээ Нямгаргийн спортын төмөрөөр хүргэж байна. Монголын уулын олбоо Алтай төвөөс хамтран бүгд найрамд Солонгос улсын Чонсон хотноо 1-р сарын 7-оноос 9-нд болсон мөсөн дайралтын дэлхийн цомын аврах шалгаруулах тэмцээнд түүхэндээ анх удаагаар оролцоод ирлээ. Тэмцээнд олон улсын хэмжээний мастер Батжаргал Батаронг, спортын мастер Дүүрэн Баяр Буйнд Эрдэнэ очир нарын бүрэлдэхүүнтэйгээ оролцож анх удаага туршлага солилцох энэ төрлийн спортыг Монгол орнд хөгжүүлэхэд шинээр яаж хөгжүүлэх вэ гэдгийг судлаад иржээ. Дэлхийн цомын аврах шалгаруулах тэмцээн хурд техникийн төрлөөр явагдаж 30 орны 189 тамирчин ур чадвараа хэр өрсөлдсөн байна. Энэ мөсөн авралтын тэмцээн гэдэг маань бол ер нь яг өндөр уулын мөснөөс гадна одоо сая бол шин Солонгост бол 50 м өндөртэй тийм хадыг голын уснаас татаж аваачаад дээрэс нь одоо асгаж гойжуулах маяг хөлтөөцөн тийм хиймэл үсийг бий болгоцсон байх юм байна. А тэгээд яг тэр дэлхийн цомын одоо тэр мэрэгжлийнхний хувьд явагдж байгаа тэмцээн бол одоо тэр хордны техникийн гэсэн ангилаа явуулж байгаа ангилаа бол хиймлэр хийцэн байна. А тэр бол одоо хурдны төрөл нь бол 12 м өндөртэй мөсөн хананд. А техникийн төрөл нь болохоор тийм банз бусад материалыг ашиглаад хийцсэн тийм хиймэл юм дээр яг одоо тэр мөсөн давирдаг багаж техник готл хувцас хэрэглээд тавирж байгаагаараа сонирхолтой юм байна. А бид энийг бол хийх бас мөн боломжтой юм байна. А тэр мөсөөр хиймлэр одоо хийцсэн мөсөн дээрээ бол яг өндөр ууланд ашиглагддаг багаж бутал хувцс мөх техникийг ашиглаж тэр нь бол одоо тийм их өндөрт дөрж байгаа шиг сонирхогчдын маягийн одоо маягаар явагддаг. А тэр нөгөө хурдны техникийн гэдэг нь тийм мэрэгжлийн хэмжээнд оролцдог болсон байна.
75-аас 90 градусын их цэмсэн хатан дайвардаг энэ тэмцээн зохион байгуулагчдаас бэлтгэх үүсэн бүх хэрэглэл материал багчаар л авирдаг юм байна. Дэлхийн цомын авраг шалгаруулах тэмцээнд жилд 6 удаа явагч өгөө дараагийн тэмцээнүүд Швейцар, Оросын холбооны улс Хөрмийнд болох юм байна. Энэ удаагийн тэмцээний авраг 3500 еврогийн шагналыг хүртжээ. Өнгөрч байгаа 7 хоногт Монгол улсын засгийн газрын тогтоолоор энэ онд болох морин уралдааны бүсийн уралдаануудын тавыг гаргасан байна. Энэ талаарх мэдээллийг үзэж таав хүндээ Нямгаргийн спортын тамираа бүтгэн хүргэе. Монгол улсын засгийн газрын хэлж турлаанаар энэ жил явагдах хурдан морины уралдааны тавыг тогтоож харга өрөө уралдаан зохион байгуулагдахаар боллоо. Хурдан морины энэ жилийн анхны уралдаан 2-р сарын 27-нд Дүнжин гарагийн хурд уралдаанаар эхэлж дараагийн уралдаан Булган аймаг болон Агнуур дүүрэгт 3-р сарын 5-ны өдрүүдэд болохоор төлөвлөгджээ. Харин хаврын бүсийн уралдаанууд энхүү явагдахул зуны уралдаанууд 7-р сарын 29-30-ны өдрүүдэд төлөвлөгдлөө. 7-р сарын 29-30-нд Усан аймагт Баруун бүсийн хурд, Арханган аймагт Тангай бүсийн хурд, Өмнөговь аймагт Говьшанхын хурд, Дорногов аймагт Зүүн бүсийн хурд уралдаан явагдахар болжээ. За энэ уралдаанууд бол одоо зуны 4 бүсийн уралдаан, хаврын 3 бүсийн уралдаан. Энэ жил нийтдээ 7 бүсийн уралдаан байна гэж одоо манай уяачид үзэгчид ойлгох хэрэгтэй. Энэ уралдааныг бол Монгол саяхан одоо Монгол улсын засгийн газрын тогтоолоор бүсийн уралдаанаар одоо тогтоож энэ уралдаануудыг одоо энэ заасан хуваарийн дагуу явуулахыг бол Монголын морин спорт үйлчлэл албанд үр болгосон байгаа. Тэгэхээр бол уралдаанууд маань батлагдсан гэсэн үг. За мөн манай уралдааны календарьсан төлөвлөгөөнд холбооны уралдааны календарьсан төлөвлөгөөнд орсон хоёр том уралдааныг бол би тав хүнд нэлцүүлье. За энэ жил бол одоо бид онцлогтой бас томоох уралдааны гээхээр саяхан Монголын морин спорт үйлчлэл албанд төрүүлж суур шийдвэр гаргасан. Энэ юу вэ гэхээр 2010 оны 12 сарын 16-ны өдөр манай Монголын морин спорт үйлчлэл албаны шинэ жилийн цэнгүүн болсон та бүхэн санаж байгаа. Энэ цэнгүүний үеэр одоо манай албаны ерөнхийлөгч Монгол улсын шатар сайд Инх Бултраг маань бол одоо нийт ард түмэндээ хандаж үг хэлэхдээ нийт уяачд хандаж үг хэлэхдээ бол 11 онд одоо бид Монгол туурхтны уралдааныг Монгол оронд явуулнаа гэж дарга бол одоо бас хэлсэн. Өмнө Монгол дурхтын тамирчдын хэмжээнд тэдний оролцсон тэмцээн уралдаа Монгол зохион байгуулагч байсан. Харин Монгол дурхтын хурдан морины уралдаан анхудаага Монгол улсын нийслэл болох гэж байна. Уралдаан 7-р сарын 22-23-ны өдрүүдэд болж Монгол дурхтын уяачдын хурдан хөлгөөд тоосон орно. Японы мэргэжлийн сумогийн Хацуу Вашогийн 8-р өдрийн барилдаанууд өнөөдөр сонирхолтой өрсөлдөөнтэй боллоо. Ингээ өнөөдрийн барилдаануудын тамиг үзэж таав хүн дээ. Хүргэе. За энэ сарын тэмцээнд Нами шаргийн зүүн баруун жигүүрийн одоо 12-оос сэрэмлэгдэн барилдаж байгаа манай Кори Мөнхөргөл Моко намын базар сад нараа өнөөдрийн барилдаанд бол доорондоо барилд гарнаал таарсан байгаа. За ингээд ачаа идрээс хоёр бүх золгоод за Моко намын базар садын хувьд бол одоо барьцтай болсон. За иймэрхүү байдлаас бол одоо Моко намигийн хувьд бол давуу барилдаа үзүүлэх боломжтой. Ингээд уутын нэг юм гэхээр одоо өсөлтөд авч энэ сарын тэмцээний одоо 5-5 байгаа авч байна. Ингээд Мокономи удирсаад дэвдэх 5-3 унаатай. За Кори Мөнхөрөл өнөөдөр үнснээр 3-5 унаатай боллоо. За тачаа идрээс бол одоо Мокономи базарсад бол тагмассан. За эндээсээ бол одоо Мокономи улмаар зүүн гар одоо маршны барьсан дүрсэн. За Кори Мөнхөрөлийн хувьд бол ихэвчлэн одоо бас супер ээж одоо барилддаг. За тэгээд энэ өдрийн барилдаанд бол одоо Мокономи базарсад барьсан дүрсэн. За эндээсээ одоо хүч бүрээр тас илүүрхэж Уотенагийн гэхэр өсөлтөд авснаар Мокономи сэрэн тэмцээний 5-5 байгаа авлаа. За Цусугийн эхний 7 өдөр 3-4 өнөөтэй болоод ирсэн. За манай Акуба өнөр жаргал өнөөдрийн барилдаанд за Гүржийн бүх Коккайта барилдсан. За Тача идрээс Маушны хажуугаас барьц авсан. За Улмаар одоо Маушны урдаас барьцгаа. За энэ удагийн барилдаанд урдлаа сайхан барилдаж. За Акуба өнөр жаргал өрсөлдөгч Ерикрим гэхэр давснаар Тансрын тэмцээний 7-5 байгаа авч байна. За Тача идрээс бол одоо Акуба өнөр жаргал шууд одоо зайлаад за өөрийнхөө үндсэн одоо тачаа гээж за Маушны хажуугаас барьцсан. За тэндээсээ одоо дамжаад одоо зүүн гар Маушны барьцсан дээр май Мауши гэж ярддаг. За Маушны урдаас аваад за эндээсээ бол одоо өрсөлдөгчөө төрж за Ерикрим ихээр давж эсрэг дэвчээний дөрөвт таагаа. Акуба өнөр жаргал авлаа. За Монгол улсын гай тамирчин Кевтохо Зэвгэн юм. Өнөөдрийн барилдаан Токтенко Хүч Баатартай барилдсан. За тачаа дээрээс хоёр бүх одоо баруун талаараа золгоод Кевтохо Цэвгэн юм зүүн гар маавшны барьцсан одоо хөрсөн. За Токтенко мөн одоо давхар маавшны барьцтай байсан. За Улмаар барилдааны явцад бол одоо Кевтохо давхар барьцтай болсон. За Токтенко өнөөдрийн барилдаанд хутгаад одоо Кевтохо Цэвгэн юм тэнцэрийг алдуулж өнөөдрийн барилдаанд өрсөлдөгчөө давснаар Дансэрийн тэмцээний одоо 4-5 байгаа юм хөө. Авсаа.
За тачи дээрээс одоо хоёр бүх залгоод тогтин хүү тачи дээрээс шууд одоо давхар маавшны барьцтай болсон. За бүтэхөө 100 грам маавшны барьцтай. За улмаар одоо барьцаа солиод давхар маавшны барьцанд хүрсэн гэсэн одоо тогтин хүү одоо хөл мэг сайтай гэдэг бол өдрийн барилдаанд тэр одоо харуулсан. За ингээд яг шахаж төрөөд явахт нь дагуулж одоо зүрж хутгаад одоо тэнцэрийн алдуулж ерөнхийн гэхээр одоо тогтин хүү бүтэхөө зөвийг нэг давлаа.